Ринчин ямын амар жаргал эдийн засагч мэргэжилтэй 1996-аас 2000 онд улсын хурлын гишүүн, гадаад хэргийн сайд, ерөнхий сайд, 2004 оноос одоо хүртэл улсын хурлын гишүүн. Лувсан доржийн оюун эдийн засагч мэргэжилтэй эдийн засгийн ухааны доктор, профессор, Монгол Улсын их сургуулийн бизнесийн сургуулийн санхүүгийн тэнхимийн багш. Лувсангийн Хүрлбаатар эмзүүч мэргэжилтэй доктор, профессор. 1990 онд Монс үйлдвэрийг үүсгэн байгуулсан ба Монс группийн ерөнхийлөгч. Монгол Улсын төрийн сойрхолт. Гол сэдвийн нэвтрүүлгийн ээлж дугаарыг хэлж байна. Хүрэлцээрсэн тав хүнд маш их баярлалаа. Хамгийн ихний асуудал бол мэдээж хамгийн хүнд байдаг. Гэхдээ одоо ихний улирлыг бид нар ард даврт мэдчихлээ 2015 оны үед. Энэ хугацаанд та бүхний хувьд өнгөрсөн жилтэй харьцуулахад хамгийн гол ажиглалт юу вэ? Сайн талаасаач тэр, сар талаасаач тэр. Тэгээ миний хувьд бол зүгээр энэ бид нар нэг ямар ч байсан алдаагаа болоод харчихсан болов уу гэж бодоод байгаа. Өөрөөр хэлбэл энэ доллар чинь бараг 2000 төхөөд ирж штэ. Тэгээ өөрөөр хэлбэл бид нар одоо энэ илүү хэрэглээгээ хумих ёстой юм байна. Нөгөө манай судлаачдын ярьдгаар галланд өвчнөөсөө салах ёстой юм байна. Бид нар олсноосоо илүү зараад байгаа юм байна гэдгийг ойлгоод авлаа гэдэг бол засаг төрөмж ойлгоод ард түмс тодорхой хэмжээгээр ойлгочих шиг боллоо гэж бодож. Тэгээ энэ л их том олд юм болов уу гэж бодоод байгаа. Тэгэхээр таны бодлоор сүүлийн одоо зүгээр 2-3 жилийн хугацаанд биш ер нь бас сүүлийн 10 гаруй жилийн хугацаанд буруу яваад байснаа одоо ойлгож байна гэсэн үг. Одоо тэгжлээ би миний хувьд тэгж ойлгож байгаа. Ер нь одоо яг өнгөрсөн жилтэй харьцуулаад таны бодлоор бид одоо яг нэг улирлийн ард гарахад яг одоо саяны Хүрлбаатар захирлын ярьсантай одоо нийцгүй хэмжээний ямар ажиглалттай танд байна? Юуны өмнө залгамж холбоотой бодлого одоо холын бодлого тиймээ бүр улсын тийм хар хайрцаг хөгжлийн стратеги байж ээж тэгээд тэрийг хэрэгжүүлэх тал дээр бүтээлтэй юм хиймээр санагтаад байгаа. Энэ алдаа манай одоо байгаа нэг том алдаа их докторгүй. Улс төр за зүгээр олсон ололт амжилтууд бол бий. Бүр нилээд бий гэж хэлж болно. Жишээлх юм бол яг үндэсний үйлдвэрүүд тодорхой хэмжээгээр бас хүмүүс одоо эрхлэх гээд үйлдвэрүүд урд өмнөхөөсөө байхгүй байснаа бодгод шүү дээ тийм ээ. Ингээд эхлэн тавигдж байгаа нь бол бас их зүйтэй. Яг энэ эхлэлийг нь сайхан дэмжиж өгвөл болчмоор санагдаж байгаа. Дээрээс нь яг нэг дор дорноо үйлдвэрлэл нэг ийм нэг өрхийн төвшөнд явуулаад байхгүй. Бүр нэг цогцоор нь бодлого явуулахгүй бол хөгжил болвол тийм агцтай явахгүй. Сая бас Хүрлбаатар захирал хэллээ шүү дээ. Нэг дорвитой хөдөлгөё гэж бодож байгаа бол дорвитой том төсөл, дорвитой том одоо арга хэмжээ бол яалтчгүй. Үнэхээр чухал. Одоо ингээл дор дорноо биш гэж харж байгаа шүү. Зүгээр энд харж байхад бид нар яг буруу явж исэн гэдгээ чиглэл тэмч зүв биш байж гэдгийг ойлгож байгаа. Гэхдээ зөв болох талаар тэмч хангалттай зүйл хийгдэхгүй байх шиг байна тийм үү? Би сүүлийн үед нэг юм яриад байгаа. Зөв бурууг нь одоо ёстой хэлж байдаггүй. Миний ойлгож байгаагаар бол тэр нэг дээрээ судлаа болохгүй доороо гүйдлээ болохгүй гэдэг үг л ер нь их үнэн үг юм шиг. Тэгээд тэр чинь яг хөө залуу малуу байхад бол сонсоол явж л байдаг. За нэг тийм цэцэн их л мундаг үг юм байна даа л гэж бодож байдаг. Өнөөдөр бол яг өнөөдрийн амьдрал өнөөдрийн энэ үүсчихсэн байгаа нөхцөл байдлыг би бас нэг амханда дотроос нь хараад байгаа ухаантай шүү дээ. Ялангуяа одоо дээд шийдвэр гаргах төвшөнд нь бол дотроос нь харж байгаа. Тэгээд би бол энэ бол үнэхээр лот дүгнэлт юм байна гэсэн тэрүүнд л одоо их итгэж байна те. Үнэхээр асуудлын хамаг одоо гол гогцоо нь юундаа байна гэхээр бол үнэхээр дээрээ нэг судлаа олж өгөхгүй. Үнэхээр олж өгөхгүй. Одоо та нар зүгээр сонин хэвлэл дээр аваад одоо энэ манай дарга нарын одоо ярьж байгаа хэлж байгаа ямиг аваад үзэхдээ ердөө судлаа болсон байхгүй. Чи Монгол улсын үндсэн хуулиар энэ чинь бол бас нэг парламентын бүгд найрамд хол шүү дээ болно бол. Тэгээ энэ улсын чинь гол үндсэн шин чанар нь бол гүйцэтгэх засаглал бол одоо өдөр тутмынхаа амьдралын хувийн хуулийн хэрэгжилтэд хангааж явж байгаа. Улсын их хурлын хуулиа одоо батлаад эрх зүйн зохицуулалтаа хийгээд явах хэрэгтэй учиртай. За Монгол улсын ерөнхийлөгч бол одоо бас нэг тийм энэ үндэснийхээ эв нэгдлийн илэрхийлэл болоод байж явах учиртай юм. Тэгтэл өнөөдөр юу харагдаж байна вэ гэхээр ердөө хин дуртай нь юм юмныхаа урдуур гүйж ороод бие биенээсээ өрсөлдөөл бие биенийхээ урдуур ороод тэгэл бие биенийхээ ажлыг булааж яваал чи чадахгүй нь би чамаас илүү хийнэ гэж ингээд гүгэл байгаа байхгүй. Тэгээ хүмүүс ч суудлаа болохгүй доождныхаа хүмүүсийн ажил руу ороод ирэхдээ
яамдын сайдаар нь өөр агентлагийн дарга нарууд газар хэлцээхийн дарга нарын хэмжээнд ингээд нэг юм бүр жижигрээд ингээд алга болчихсон. Тэгээд тэр нь ингээд нэг савлгаа болж ингээд гарч ирээд ердөө болчихгүй л байна л та. Тэгээд зөв миний хувьд бол нэг тийм л юм их санаа зовоогоо л байгаад байгаа юм. Зүгээр ололт амжилт гэж ярих юм бол зөндөө юмнууд л байна л да. Зүгээр сая өрлөө захирлын ярьж байгаа. Ер нь бол хөрсөн дээрээ буух цаг болсон юм байна гэдгийг хүмүүс мэдэрч байна гэж ярьж ин тэр үнэн. Ямар ч улсын өвлийг бол давчихлаа тийм ээ. Хавартаагаас олгочихлаа. Зүгээр хавар ямар хөө янзын хавар байх юм байгаа юм. Гэтэ гайгүй байх болов гэж гордож шít. Гэхдээ энэ дэр нэг зүйл тодруулахгүй. Юу гэхээр яг одоо энэ үндэсний хэмжээнд консенсус үүсэх ямар нэгэн асуудал дээр нэгдсэн ойлголттой болох. Энэ маань цаг нь болоогүй нөө эсвэл одоо яг үнэхээр бид нар яг явц байгалийн дотор туулах ёстой хуудсуудыг нь л эргүүлсээр л явна уу эсвэл тэр бид нар ямар нэгэн байдлаар гажаад яваад байгаа мó. Яг миний ойлголтоор бол жамын юм гэж бас байдаг. Нэг зайлшгүй туулах ёстой, зайлшгүй нэг даваад гарах ёстой юмнууд байдаг л да. Тэр процесс бол явагдаж байгаа. Би тэрийг үгүйсэхгүй. Сайн ч муу ч манай Монголын ардчлал энэ өөрчлөлт гэдэг маань 25 настай шүү дээ. Тэгээд 400 жилийн түүхтэй улс оронтой харьцуулах юм бол 200-300 жилийн түүхтэй улс оронтой харьцуулах юм бол бид нар нялх хөвгт байгаа. Тэгээд тэр утгаараа бол бас нэг гарцаагууд давах ёстой юмнууд байх шиг байна. Тэгэхдээ объективны байж байгаа хүчин зүйлсээс гадна субъективны юмнууд маш их өөрөөр гүйцэтгэж байгаа шиг байна. Бид нар субъективны юмн дээр л бид нар маш их алдчих. Тэрнээсээ болоод ердөө энэ урагшлах хөдөлгөөн маань ер нь баг гацчихлаа гэж хэлж болох гэдэг шүү дээ. 21-р зуунд чи амжилт болох ганцхан дарга байгаа. Нэг юм дээр аягүй сайн төвлөрөх хэрэгтэй, дагнах хэрэгтэй. Тэрүүн дээр мастер болох хэрэгтэй. Бүр дээд зэргийн мастер. Гол сэдвт ер нь татаж оруулах хэрэгтэй. Зайлшгүй татаж оруулах хэрэгтэй. Нэг сэдв бол би одоо хамгийн сүүлийн нэг сарын хугацаанд маш хүчтэй яриад байгаа. Популизм асуудал. Энэ нийгэмд хэрэгтэй юм уу? Үнэхээр эдийн засаг талаасаа юуг нь хойш нь чангаагаад байна. Эсвэл зарим нэг одоо зүгээр богино хэмжээний ашиг хонжи хайсан хүмүүст тусуулаад байгаа юм. Ер нь энэ ойлголтын хувьд бол нийгэмд зөв энэ ойлголтын талаарх зөв ойлголт бас нийгэмд байна уу? Зөвөр яг популизмын хувьд бол хэмжээндээ байх нь зөв л дөө. Хэмжээтэй шүү дээ тэр чинь тийм ээ. Юу нь зөв бэ гэхээр зэрэг бас болохгүй юм хаана байна, юу байна энэ төр гэдгийг одоо сэдэж гаргаж харуулдаг. Бас нэг талаас нь нэг хяналтын гэдэг юм уу нөгөө талаа аливаа ямиг нөгөө сөрөг талаас нь харах талаар бас нэг тийм хүмүүсийн анхаарлыг татах талаасаа бол байна. Зүгээр их айхтар юу яавал одоо норм хэмжээнээсээ даваад ирэх юм бол сөрөг үр дагавар нь илүү болоод ирнэ. Тэг юм ойлгоогүй, юм нарийн ширээнийг мэдэхгүй ээжэж, тодорхой мэдэхгүй байж ич одоо бас их шүүмжлэлтэй юмд ингээ хандаад байх юм бол болох гэж байгаа юмыг болохгүй болчих тийм аюул бол байдаг. Тийм учраас тодорхой хэмжээгээр бол ийм байх ёстой хэмжээндээ л байгуул одоо болж байна л гэж хараад байгаа. Би бол нэг юм боддог сүүлийн үед бол за шүүмжилж байгаа дуурч байгаа хүн болгон бас нэг тийм хорлон сүйтгэгч нар биш л дээ. Бас л улс орныхоо төлөө санаа зовоол бас нэг болгочих юмсан, бүтээчих юмсан, бас нэг арай ондоо арга замыг хайвал яасан бэл гэсэн дуурч байгаа л гэж би бодоод байгаа шүү дээ. Тэгээд тэд нар ч бас тэгж дуурч ёстой ч. Би тэрийг бол нэг үгүйсэхгүй. Зүгээр миний сэтгэл дундуур байдаг зүйл бол юу вэ гэхээр бол төр нь олигтойхон шиг байсан бол улс төрийн эрх барьж байгаа намууд нь ном шигэ байсан бол энэ асуудал гарч ирэхгүй шүү дээ. Яагаад өнөөдөр популистуудын асуудал гарч ирээ тэдний орон зай тэлээд байна гэхээр нөгөө нэг засгийн эрх барьж байгаа улс төрийн нам чинь нам шиг байж чадахгүй байгаа байхгүй юу? Нөгөө гүйцэтгэх ёстой үүргээ гүйцэтгэхгүй үүрэх ёстой ачаагаа үүрэхгүй тэгээд хүн рүү түлхчихээд өөрөө зүгтаад алга болчихж байгаа байхгүй юу? Засаг төрөн ч гэсэн ялгаа байхгүй чинь нэгэн тал чи тэнцээ очисон бол хүн болгонд таалагдах ажлыг хийх юм бол тэр ерөнхий сайдын ажлыг чинь хүн хин ч хийж чадна шүү дээ. Хүн болгонд бэлэг тараагаад ингээд байгаад бол хинч тэр ажлыг хийж чадна шүү дээ. Ийм нь ерөнхий сайдын ажил гэдэг чинь юунд дээр нэг вектор бол хариуцлага үүрэгтэй л байгаа шүү дээ. Ачаа үүрэгтэй байгаа. Өөр дээрээ гал татахтай байгаа шүү дээ. Тэгээд тэр асуудыг чинь гаргаж ирээд томьёолоод тэгээд тэрийг авч яваад урагшлуулаад зүтгэдэг байгаа байхгүй. Тэгэхээр тэр ажлаа хийхгүй болох төр чинь энэ нөгөө нэг орон зайг чинь өөр юмнууд бүгэлж авчихад тэгээд нэг бүхэн холион помтон болоод байна гэж би ойлгоод байгаа шүү дээ. Тэгэхээр төрн төр шиг байх хэрэгтэй, улс төрийн нам шиг байх хэрэгтэй, тэр дарга цэрэг нар нь дарга цэрэг шиг байх хэрэгтэй. Ер нь тэгээд нарийн ярих юм бол одоо манад бол тогтсон нэг сайхан үг байдаг шүү дээ. Яг л амьдрал шүү дээ. Төр бол төмөр нүртэй шүү дээ.
Тэр шийдвэрээ бол гаргаад тэрийг хэрэгжүүлээд явах ёстой байхгүй. Яг хоо популистуудыг би нэг 2 3 зүгээр яагаад ингэж байна гэдгийг гайхаад байна л да. Тэгэхээр нэг хэсэг улс бол үнийг хэлэхээр бол мэдлэггүй нэг хагас ухс юм олд сонсчиход энэ улс чинь болохоо болчиход байна. Тэр оюутлогоо чинь болохоо болчиход. Сая хин ярьлаа шүү дээ. Баяр зогт ингээд мөнх баясгалаа хоёр ярьж байхад та тэр гэрээг үдснүү гэдэг. Нэг уншиж үзсэн үү? Гэрээг уншсан хүнтэй ярьж үзсэн үү? Ярьж үзээгүй хүмүүс тэгж юм лэг өөрөөр хэлбэл ямар ч эдийн засгийн мэдлэггүй хүмүүс эдийн засгийг шүүмжлээд байгаа байхгүй тэгччин гिचчгээд. Тэгэхээр нэгдүгээрт бол тэр популистууд бол өөрсдөө мэдлэггүй нэг сайхан сэтгэл байгаа. А нөгөө улс нь бол мэдж байгаа мөртлөө өөрсдөө нэр алдар олох гэсэн эрх мэдэлд хүрэх гэсэн тийм улсууд байна гэж би харж байна. За 3 дахь хэсэг бүлэг улс нь бол бүр одоо шантаж эрхтер маягийн улсууд байна. Өөрөөр хэлбэл мөнгө олох, зорилго болгочихсон. Амар шаргал шун та юу гэж бодож байна? Одоо хүн нэг талаасаа юм мэддэг байх сайхан. А гэхдээ мэддэг зүйлээр л ярих бас сайхан тийм үү? А хитрхи универсал юм уусаа эдийн засгч мэддэг, улс төрч мэддэг, батлан хамгаалах салбарч мэддэг, уул уурхайч мэддэг, эрүүл мэндч мэддэг ийм ер нь боломжтой юу? Энд ч байхгүй л тэр 16 дугаар зуунд гэгэрүүлэгч нарын үед энциклопедистүүд гарч ирж байгаа үед бол үнэхээр нэг чиглэлээр бас дөнгөж нэг шинжлэх ухаан гэдэг юм чинь үгүйсээ нэг тодорхой чиглэлүүдээр ингээд судалгаа хийжээс учраас бол нэг юм мэддэг энциклопедистүүд бүх талын мэдлэгтэй хүмүүс шиг байсан. Одоо бол тийм байхгүй шүү дээ. Одоо энэ чинь 21-р зуун. 21-р зуунд чи амжилт олох ганцхан л арга байгаа. Нэг юм дээр аягүй сайн төвлөрөх хэрэгтэй, дагнах хэрэгтэй. Тэрүүн дээр мастер болох хэрэгтэй. Бүр дээд зэргийн мастер болох. Тэгээ яг тэр үннийг хэлэхэд бол нэг сүрхий том нээлт хийгээд ах нь бол айгүй ховор. Тэр чинь бас нэг тооноос чанар чилжиж байгаа байхгүй. Нилээн сүрхий тоо хоримтлагдчихж цоошин чанар гарч байна. Тэгэхээр өнөөдрийн хийж байгаа судалгаа нарийн ярих юм бол энэ одоо ингэж байх нь зөв үү? Эсвэл нэг жоохон ингэж тавьчих уу гэдэг энэ хэмжээнд л эдем шинжилгээний ажил судалгааны ажил маань яригдчих шүү дээ. Гэтэл манайхан чинь яадаг вэ гэхээр энэ вообще байхгүй юм тийм. Тэгээд ердөө дэлхийн ертөнцөөр ингээд ханараад явчихж байгаа байхгүй. Тэр бол худлаа. Тиймэрхүү юм ярьж байгаа хүмүүсийг би сонсдгүй. За энэ угаасаа тодорхойлолтоор худлаа юм ярьж ин л гэж л боддог. Тэгэл одоо псевдо бижэрдэнд орсоор бол одоо хуурамч мэдлэгтэй хүмүүс, хуурамч мэддэг хүмүүсийн тоо бол ер нь ардын засгийн жилүүдэд нэлээд багассан гэлээ ард засгийн жилүүд нэлээд тэгэл нэг янзын мухар сүсэг бишрэлээр ороод ингээд хачаа болчих гээд шүү дээ. Тэгэхээр би энийг бол юутай холбож ойлгоод байна гэхээр угаасаа л бид нар төр засагт ажиллаж байгаа хүмүүсээ зөв сонгож зөв гаргаж ирж зөв авч явдаг л тэр тогтолцоон дээр л өөрсдөө анхаарах хэрэгтэй. Эцсийн өнөөдрийн байж байгаа их хурл бол бидний сонгосон их хурл. Ямар их хурл байна? Яг тийм засгийн газар байж байгаа. Тийм учраас ойлон дуурайд байх ч бас хэрэг байхгүй. Эцсийн бидний өөрсдөө хийсэн сонголт л гэж ойлгож байна. Хоёрдугаар технологи асуу. Технологигүйгээр бид нэр өөрсдөө технологи боловсруулах гэж их үйдсэн. Жишээлбэл бүрмэл шахмал эмийн технологи. 7-8 жил ноцолж арай гэж гаргаж авсан. Би сүүлд нь бодож ирсэн. Гэхдээ энийг би нэг $2 сая худалдаад авчих байсан юм биш үү? 7-8 жил алдчих ямар хэрэг. Та бас түрүүн Монгол дотоодын үйлдвэрлэл, Монголд хийсэн бүтээгдэхүүнүүдийн талаар ярьлаа. Одоо эхний улирлын мэдээлэлээс харахад бол импорт нь 4.1 буурчихсан, экспорт нь 4.1-ээр өссөн байгаа. Энэ үед ер нь сүүлийн үед гарч байгаа том мэдээллүүдийг ер нь яаж харж байна? 90 оноос хойш гарсан өөрчлөлт юм уу да харах юм бол бас зөндөө сайхан дэвшлүүд бол гарсан. Үгүйсэхийн арга байхгүй. Юу юутай байлаа, одоо юу юутай байна гэл ингээл ярих юм бол бас биднэрт хүрсэн хөгжил бол байгаа л да. Тэгэхдээ ер нь бидний гол юм нь үндэсний үйлдвэрлэл нөөцөн дээрээ суурлаад л үйлдвэрлэл байгуулчмаар тийм ээ экспортаа хөгжүүлсэн, экспортондоо чиглэсэн, импортоо оруулсан үйлдвэрүүд дээрээ дэмжиж өгөөсэй. Ер нь засгийн газраас үндэсний үйлдвэрүүд, үндэснийхээ үйлдвэрлэгч нарыг дэмжих тал дээр яг өөрөө бол хэлэх байх. Зөв миний бодлоор бол байхгүй. Ерөөсөө л ёстой хар бор зүрхээрээ хүслээрээ өстөнө хүслээрээ л энэ хідэн үйлдвэр явж байгаа. Тэрнээс үнэхээр дэмжиж өгсөн юм бол ховор. Дэмжихэд ямар байдг вэ гэхээр шүү дээ олон улсын жишгээс харахад
Үнэхээр одоо экспортын чиглэсэн үйлдвэрийг дэмжиж энэ гэдэг юм бол ер нь татвараас нь одоо тодорхой чөлөөлдөг. Зээлээс нь тодорхой хугацаагаар чөлөөлдөг. Үнэхээр ийм бодиттой чөлөөлөлт, бодиттой дэмжлэг явагддаг л да. Манайх бол зээл бусад энэ эдийн засгийн юугаараа хүчүүргээр арга хэрэгслэлээрээ дэмждэг шүү дээ. Манай би нaan чи нэг юм хэлэх гэсэн. Манайхан бол одоо чинь ингэж байгаа байхгүй. Гадныхны үгийг их сонсдог. Тэгээ гадныхан юу гэж нэгтэр бол нээлттэй эдийн засгтай байх ёстой, либерал байх ёстой, энэ чөлөөтэй байх ёстой, тэр чөлөөтэй байх ёстой гэл. Тэгэл тэрийн үгийн дагаал ингээл үгээд байдаг. Тэгэхээр гадныхан чинь бидэнд тэгж өвлөдөг мөртлөө өөрсдөө болох дээр яг цагаат болоод өөрийнх нь эрх ашигыг хөндөд ирэх юм бол ердөө шалгамдал барь суурийг баримталдаг байна. Хамгийн энгийн жишээ би одоо бүр шоконд орсон жишээ. Солонгос улс одоо бүгд найрамдах Солонгос улс өмнөд Солонгос шүү дээ. Сонгон саримсандаа 360% татвар ногдуулт юм байна. 360% татвар. Өөрөөр хэлэх юм бол дотоодын үйлдвэрлэгч нарыг хамгаалаад гаднаас сонгон оруулах юм уу, саримс оруулах юм бол ердөө 360% татвар тавьж байгаа байхгүй. Тэр чинь бол одоо юу гэсэн үг вэ? Тэр чинь бол бас нэг либерал эдийн засаг ярьдаг л орнуудын нэг шүү дээ, тийм ээ. Ингээд ер нь байх хэвээр танах одоо манай Монголын Солонгосын хөрөнгө оруулалтыг оруулмаар бол бид нар танаад энэ төр гэж ярьдаг мөртлөө яг өөрийнх нь эрх ашигыг тулаад ирэхдээ бол тэд нар бол 360% л татвар ногдуулж байгаа. Хятад дээр машин дээр хэчнээн хувийн татвар ногдуулдаг үлээ. Америк хүртэл өөрөө бол тарифын дайн бол үе үе хийдэг шүү дээ. Европын холбоо ч гэсэн тарифын дайн хийгээл буян болдог. Гэтэл чинь одоо манай эм зүүн салбар, эмийн салбар одоо ганц хоёр шиг бүтээгдэхүүн өөрсдөө үйлдвэрлээд гаргаж ирж байгаа. Тэрийг нь бид нар хамгаалж бас нэг босоод ирэх нэг л одоо хүлийн зөвшөөрөгдөд хэрэгтэй гэдэг нь ойлгомжтой болсон. Тэрийг хамгаалах чиглэлээр юм хийж өгөх нөхдрөөгөө. Өрсөлдөөн байх ёстой, гадныхантай өрсөлдөх ёстой гэж яриад байдаг байхгүй. Тэгэхээр би энийг яг гэж хэлээд нөхдөр юмыг нэг тийм сохроор дагах биш. 90 онд бол би тэрийг ойлгож байна. Үнэхээр бид нар мэддэггүй байлаа. 2000 онд би ойлгож байна. Бас одоо хүч бяр дутагдж байсан. Өнөөдөр 2015. Одоо бид нар бол бас ч гэж одоо юмтай болсон юмны зах зохийг гадралдаг болсон. Одоо бас нэг жоохон өөрийн ухаанаараа өөрийн толгоогоор зарим нэгэн үед бол ер нь боли яршиг гэж бас хэлж чаддаг байх хэрэгтэй байхгүй юу. Тэгээ тэр өнөөдөр дутагдаад байна. Бид таны ярьсан юм дээр нэмж байгаа юм л да. Тий. Энэ бас түрүүн бид дурддаг жишээ ер нь бас нэг тодорхой хэмжээний туйлшрал явж байгаа шүү дээ. Бүх зүйлийг Монголд хийх эсвэл бүх зүйлийг Монголдоо үйлдвэрлэх юм. Гол нь асуудлын гол нь юу гэвэл яг одоо бид нарт давуу тал болгож байгаа. Одоо Хүрлбаатар загвар хэлэх байх. Энэ зүүн салбарт, ангаа ухааны салбарт монголчууд бол өрсөлдөх чадвартай. Хөдөө аж ахуйн салбарт, хүнсний салбарт бол мэдээж үйлдвэрлэлээр бол дэлхийд тэргүүлж байна. Түүнээс одоо юу гэж ядгийг вагон энэ дугсрах ч юм уу, эсвэл метро үйлдвэрлэх ч юм уу, бугуун цаг хийх ч юм уу энэ бол одоо тийм шаардлагатай салбарууд энэ бол биш үү гэдэг бол. Сая ярьлаа л да хин амар жаргал их шүү ярьж байгаа л да. Бүтээмжийн асуудал тооноос хамаарна шүү дээ. Эдийн засгийн өөрийн өртөг өрсөлдөх чадвар бол. Тэгээ 3 сая хүнд зориулсан үйлдвэрлэл 30 сая хүнд 300 сая хүнд зориулсан үйлдвэрлэл бол маш их хол зөрөөтэй байдаг. Одоо ингээд долларын ханш өөрчлөгдөд ирэхээр эх орны эмийн үйлдвэрийн үн өслөө гэд хүмүүс сагнаад. Манай одоо Читамонгийн бэлтгэл байгаа. Чихэр өвс тарган шир болдог. Гэтэл бусдын цом гадаадын бүтээгдэхүүн ордын тэрийг үйлдвэрлэв. Тайлх гэдэг нэг бодис байгаа. Одоо götkön чулуулда нунтгалчихсан одоо тэрийг өөрөөр дүүргэгч байсан. Дэлхийн бүх улс тэргэлт. Тэр götkön чулууны одоо нунтаглаад Монголд үйлдвэрлэл байгуулъя. Энэ өөрийнхөө түүхийн эдийг хийхээр ерөн хугарлын цаг гэж байдаг. Өөрөөр хэлбэл жилдээ нэг 50,000 тонноос дээш үйлдвэрлэх юм бол энэ үйлдвэрлэл ашигтай гэж. Монголд götkön чулуу маш илбэг байдаг. Тэгээ бид нэр Монгол улсын хэрэгцээ бол 50 тонн. 50,000 тонн биш. 50 тонн. Тэгэхээр одоо энэ чиглэлээр бол үйлдвэрлэл явуулах ямар ч хэрэггүй болчихж байгаа юм л. Тэгээд дараа нөгөө хийж байгаа юм дотор маань ахаа цардуулна. Бид нар цардуулаач гаргаж авч чадахгүй шүү дээ. Өнөөдөр төмөснөөсөө маш их төмөс төрдөг мөртлөө цардуулаа ялгаад эмэнд орох цардуулаа хийгээд авчдаг. Бас л яагаад гэвэл бас л нөгөө хугарлын зэг хичнээн үйлдвэрлэл ашигтай байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нар юм болгоныг үйлдвэрлээд байх биш. Өөрөөр хэлбэл бид нар нэг цөөхөн юм дээр төвлөрч авахгүй бол одоо нэг малчин айл сүүгэж игээд махаж аваад байж болно. Тэгтэл тэр хүн тариагаа тариад ногоогоо тариад одоо дээр нь одоо давсандаа яваад байвал
тийм боломж байхгүй шүү. Бүгдийг хийдэг Монгол малчинч тэхгүй шүү дээ. Солиол авч байгаа дэлгүүрээс. Тэгэхээр Монгол улс маань нэг тодорхой зүйлүүд дээр төвлөрөхгүй болохгүй байна. Би одоо 8 сая хүнтэй 8-9 сая хүнтэй өнөө Финлянд улс гэхэд Nokia утсыг хийгээл Nokia утсыг бол улсаараа хийж биш үү? Тэд чинь конгломерат гэдэг өөрөөр хэлбэл нэг хэсэг улс нь гэрийн хийж, нөгөө хэсэг нь чипсийн хийж, нөгөө хэсэг нь дэлгэцийн хийж гэдэг юм. Нөгөө хэсэг нь програмын хийж байна. Ингэж 8 сая хүнтэй улс дэлхий дээр гараад ирж байгаа байна. Бүх юм маш олон төрлийн юм хийнийг бол 3 сая хүнтэй монголчууд бол тийм боломж байх. Тэгээ бид нэр өнөөдөр юун дээр төвлөрөх үү гэдгийг одоо хүртэл маргаад байгаа. Ноолуурн дээрээ төвлөрөх үү? Хай технологи, өндөр технологи юун дээрээ төвлөрөх үү? Аль нэг юм дээр төвлөрөх материалыг үйлдвэрлэл биш зүйл бол бас олонний анхаарал татчих болмоор байгаа байхгүй. Одоо дэлхийд дээр ингээд бүжигнал байна шүү дээ. Тэр ойрох дормд нэг буун дан за зүүн Даац ч гэсэн бас нэг үе элдв янзын болоод бусад орнууд ч гэсэн нөгөө террорист хандлага энэ төр гэл ер нь дэлхийд дээр нэг тийм сандраал эхэлж байгаа. Тэгэхэд чинь өнөөдөр материалын баялагын үйлдвэрлэлээс илүү ер нь зүгээр нэг амар тайван амьдрах орчин бас хэрэгтэй байна шүү дээ. Тэгэхээр амар тайван амьдрах орчиныг бүрдүүлээд өгөх юм бол өшөө тэр үйлдвэрлэхгүйгээр зөв хүмүүс нааш ирэхэд бэлэн байгаа байхгүй юу? Тэр маань юунаас амарх вэ гэхээр бол энэ хууль дүрмийн одоо хэрэгжилт. Ядаж энэ автозамын нэг аюулгүй байдал. Өөрөөр хэлэх юм бол материалын баялаг биш ч гэсэн тийм ээ одоо нэг тийм нэг юм айтайхан орчин бүрдүүлэх юм бол бас л энэ чинь глобал ертөнцийн чинь нэг давуу тал нь тэр л юм байна л да. Одоо бол орон зай гэдэг асуудал бол үндсэндээ байхгүй болчихлоо шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэр бол гарч иж байгаа. Тэгэхээр сая хөрлөө захирлын яриад байгаа ингээд нэг тодорхой юм дээр дагнаад олон юм дээр хүч сарниулахгүй яг нэг өөрийнхөө чаддах юм дээр гарч ирээд нөгөө харьцангуй давуу талын л онол шүү дээ. Хуучнаар бол тийм ээ. Тэрийг ярьж явахад асуудал. IT гэж байна шүү дээ. Одоо мэдээллийн технологи асуудлаар ярихаар манайхаас жоохон хүн амтай Эстони улс байна шүү дээ. Skype хийгээл одоо тэгэл тэрбум гаруй доллараар л одоо тэр чин зарлаа шүү дээ. Skype зарагдж байгаа байхгүй. Бидний нөгөө Чингис Бонд гээ хаагаад байгаа. Тэгтэл би энийг юу гэж хэлэх гэж байгаа гэхээр биднэрт нэг стратеги дутаад байх шиг байна. Юу гэхээр энтхийн стратегийг би яриул хүмүүс гайхах ба. 30 жилийн өмнө энтхийг 4 зорилт тавьсан. Нэг нь мэдээллийн технологиор хөгжим, нөгөөх нь эмээр хөгжим, гурав дахь нь аялал жуулчлалаар хөгжим гэдэг. Тэгсэн би Билл Гейтсийг 20 хэдэн жилийн өмнө энтхийд айлчлаад байхад нь гайхаад байсан байхгүй. Тэгсэн бүхэл бүтэн хот бий барьсан шүү дээ. Одоо мэдээллийн технологийн чиглэлээр одоо оюутнуудыг бэлтгэдэг. Тэгээд одоо өнөөдөр Америкийн, Германы, Японы программистууд хэн байна гэхээр ихэнх нь энтхүүд байж байгаа. Энтхүүд хай технологи өөр мэдээллийн технологиор явсан. Өнөөдөр энтхийн компаниуд Америкийн зах зээл рүү тэрбум гаруй долларын эм экспортлж байна. Хэдхэн жилийн өмнө энтхийн эмгээл цөмөрө хөхрөлдөөд байдаг байсан чанар муутай. Тэгэхээр өөрөөр хэлбэл улс тэр том улс тодорхой зорилт тавиа. Тэгээ аялал жуулчлал мэдээж энтхийг яаж хөгжиж байгааг бид нар мэдж байгаа. Яг бодит жишээн дээр өдөр тутам тохиолддог зүйл дээр ярилцаад үзье л да. Одоо жишээлбэл за эмийн үйлдвэрлэлийн салбар дээр их юм бол таны хамгийн сайн мэддэг зүйл. Яг дэлхийн түвшинд бусад улсуудтай орнуудтай өрсөлдөхөд юу дутагдж байна? Эсвэл биднээс илүү одоо нөгөө түрүү ярьсан харьцангуй давуу тал болгож байгаа зүйлүүд нь яг юу вэ? Тэгэхээр эмийн хувьд бол бид нэр бас дутагч байгаа зүйлүүд байна. Хамгийн түрүүнд бид нэр боловсон хүчин дутагч байна. Өндөр мэдлэгтэй. Тэгээд өндөр мэдлэгтэй боловсон хүчнүүд дутагч байгаа учраас жишээлбэл одоо яг миний өөрийн салбарт ороод ирж байгаа болохоор бид нэр 5-6 жилийн өмнөөс эхлээд 10 гаруй хүн явуулсан гадагш байгаа. Одоо нэг компани л асуудал шүү дээ. Хоёрдугаар технологи асуудал. Технологигүйгээр бид нэр явах. Тэгээ бид нэр миний хувьд ч гэсэн маш том алдчихсан. Бид нэр өөрсдөө технологи боловсруулах гэж их үзсэн. Жишээлбэл бүрмэл шахмал эмийн технологи. 7-8 жил ноцолж арай гэж гаргаж авсан. Би сүүлд нь бодчихсон. Гэхдээ энийг би нэг 2 сая доллараар худалдаад авчих байсан юм биш үү? 7-8 жил алдчих ямар хэрэг вэ? Ундаг дугуй зохиогоод авах хэрэг байхгүй. За 3 дахь асуудал нь юу гэхээр бид нэр сайхан юм хийжлээ гэхээр нэг олон улсын стандартаа одоо юм уу аль эсвэл GMP стандартаа үйлдвэр хаав. Одоо бид нэр энэ үйлдвэрээр барай энэ онд ашиглалтанд оруулах гэж байна. Өөрөөр хэлбэл энэ ингэхээр энэ талаар бодохоор тодорхой хэмжээний стратегтэй олон жилийн доор хаяж 10 жилийн стратегтэй нэг жижигхэн салбар шүү дээ манай. Тэр салбарт ингэж явж сая нэг зах зохын юм дуулдаж шүү дээ ард түмэнд одоо Оросны холбооны улс
бид нэр энэ гаргаад эхэллээ гэдэг ч юм уу. Одоо Японууд бас сонирхоод ирчээд бид нэр сая өнгөрсөн 7 хоногт Японуудтай уулзлаа да. Манай зарим юмнуудыг бас сонирхоод байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нэр ингэж компани хувьд юм байхад би гайхаад байгаа улсын хэмжээний одоо бодлогыг би олж харахгүй байгаа юм л да. Одоо манай амар жаргал гишүүн бол инээгээд байгаа юм. Би юу гэхээр ардчилсан намын мөрийн хөтөлбөр үзсэн. Ардын намын мөрийн хөтөлбөр үзсэн. Тэнд байгаа тэр мөрийн хөтөлбөр нэгдүгээр дэндүү ерөнхий. Өндөр технологи хөгжүүлнэ, ийм тийм гэх их гой гой юмнууд байж байгаа. Хоёрдугаарт гараад ирсэн засгийн газрууд нь тэр мөрийн хөтөлбөрөөр ерөөсөө барьж авдаггүй. Тэгэхээр тэр байтугай нэг намын одоо ингээд нэг ерөнхий сайд нь солигдоод нөгөө ерөнхий сайд нь гараад ирэнгүүт өмнөх бүх хүмүүсээ солиод бүх бодлогуудыг өөрчлөөл бүгд буруу юм шиг байгаа байхгүй юу? Тэр байтугай одоо тэр засгийн газарт нь ажиллаж байсан сайдууд дараагаар сонинд ярилцлага өгч юм л дээ. Тэд нэр ятаж өөрсдөө ичдэггүй юм байхтай гэж өөрийнхөө ажиллаж байсан засгийн газрыг муулаад байгаа байхгүй. Тэгээд тэр үедээ тэрийг хийчихгүй яасан, тэр гэрээ тийм байсан, энэ ийм байсан гэд халагтахаараа ярьдаг, байхтай хийдэггүй. Тэгээ гараад ирсэн хүн дараачихын тэр юмыг үргэлжлүүлдэггүй, ахаад цоо шинээр эхэлдэг. Энэ бидний өөрөөр хэлбэл би юу гэж хэлэх гэж байгаа нөхөр Монгол улсад одоо стратеги байна уу, эдийн засгийн бодлого байна уу гэж хэлэх гээд байгаа. За бодлого бол байгаа баг тий. Тэр нь бодлого бол бодлохын вэр явахгүй шүү дээ. Бодлогыг чинь